За, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Цагдаагийн байгууллагаас эрхлэн явуулдаг "Хүүхдээ ойлгоё" подкастын шинэ дугаар эхэлж байна. Энэ өдрийн дугаарт хүүхэд гэр бүлийн хөгжил хамгааллын ерөнхий газрын дарга Баярсайхан дарга оролцож байна. Танд энэ өдрийн мэндийг хүргье. Баярлалаа. Юуны өмнө одоо намайг бас урьж ийм чухал асуудлаар ярилцж байгаад Цагдаагийн ерөнхий газрын хамт олондоо баярлалаа. Өнөөдрийн ярилцлагаар хоёулаа хүүхдийн эрх, аюулгүй байдлыг хангах, хүүхдийг гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр хэрэгжүүлж буй ажил болон хамгааллын хариу үйлчилгээний талаар одоо ярилцах юм аа. За, тэгээд одоо хүүхд хамгааллын чиглэлээр танай байгууллагаас хэрэгжүүлж байгаа ажлын талаар яриагаа эхлүүлье. Бид энэ жил одоо хүүхдийн байгууллагын 100 жилийн ойгоо тэмдэглэж байгаа юм түүхэн он жил байгаа. Энэ бол ой тэмдэглэх гэдэг нь бол ямар нэгэн одоо баяр ёслол, энэ талаар би яриаггүй байна. 100 жилийн өнгөрсөн Монгол улсын 100 жилийн хүний нөөц ямар байв, хүмүүс нь ямар байв, хүний хөгжлийн бодлого нь ямар байв, ирэх 100 жил ямар байх ёстой юм бэ гэдэг талаар ярьж байгаа. За, дээрэс нь 35 жилийн өмнө хүүхдийн эрхийг хангах олон улсын гэрээ конвенцэд манай Монгол улс нэгдсэн. Нэгдсэн Үндэсний Байгууллагын хүүхдийн эрхийн конвенцэд нэгдснээр Монгол улсын засгийн газар маш том одоо хүүхдийн эрхийн өмнө үүрэг хүлээсэн байгаа. Энэ нь юу вэ гэхлээр манай улсад үйл ажиллагаа явуулж байгаа хэн боловч, шийдвэр гаргах хэн боловч, хувь хүн байна уу, байгууллага байна уу, төр байна уу, бизнес байна уу, олон улсын байгууллага байна уу, ерөөсөө хүүхдийн язгуур эрх ашгийг дээдлэн хүндэлж, тэдний эрхэд нийцсэн, эрх ашгийг нь хүндэхгүй, тийм ээ, тийм ээлтэй шийдвэр гаргана гэж үүрэг хүлээсэн засгийн газар. Бид энэ конвенцэд нэгдээд энэ жил 35 жилийн ой болж байна. 35 жил одоо өнгөрсөн байна. А гэтэл өнөөдөр бид нар өнгөрсөн 35 жилээ харахад хүүхдийн эрх зөрчигдөөгүй юм уу? Бид нар хүүхдээ үнэхээр одоо эрхийг нь хангаад ажиллаж чадчихэв үү гэвэл үгүй. Тэгээ өнөөдрийн бид нар ингээд хэдэн хүүхд хүчирхийлэлд өртөж байна, хэдэн хүүхдүүд сэтгэл санааны гутралтай явж байна, хэдэн хүүхд айдастай байна гэдэг юм уу. Үүнийг ярихаасаа илүүтэйгээр яаж бид нар энэ нийгмийг хүний эрх, хүүхдийн эрх зөрчихгүй нийгэм болгох вэ гэдэг дээр маш том бодлогоор бид нар үүнийг харах ёстой гэж харж байгаа. Зөв, миний одоо харж байгаагаар бол өнөөдөр манай газрын харьяа 21 аймаг, 9 дүүрэг. За, сая одоо энэ 1 сарын 1-ээс бүх одоо сум, баг, хороо нийгмийн ажилтнтай 833 хүнээр эгнээгээд хэлсэн. Энэ байдлыг харахад бид нар урагшаа алхаж байгаа ийм дүр зураг байгаа. А гэхдээ бид нар яагаад тодорхой хэмжээнд бүр илүүтэйгээр бид нар одоо үр дүн гаргаж чадахгүй байна гэхлээр энэ ерөөсөө Монгол улс хүний хөгжлийн бодлогоо хэддүгээр тавиад байгаа юм бэ? Яг одоо энэ нийгмийг эрүүл байлгахын тулд, эерэг байлгахын тулд, хүчирхийллээс ангид байлгахын тулд, амар амгалан байлгахын тулд бид нар хүнээ яг одоо хүн нэг бүрийг энэ амар амгалан байх тийм зөвхт иргэн бий болгоно гэдэг энэ одоо концепц, энэ одоо суурь ажлаа ерөөсөө ойлгож хэрэгжүүлэхгүй байна гэж ингэж харж байгаа. Өөрөөр хэлэх юм бол бид нар хүнээ хүмүүжүүлэн, төлөвшүүлнэ гэхээр боловсролын яам юу хийгээд байгаа юм бэ? Боловсролын яамын хүүхдээ хүмүүжүүлэх ёстой шүү дээ гэж одоо нийтлэг нийгмийн хандлага ийм болчлоо. Үгүй шүү дээ. Бид нар өөрсдөө эхлээд цэцэрлэгт өгөхөөсөө өмнөх хүртэл тэр он жилүүдэд буюу ерөөсөө хүний зан чанар төлөвшдөг энэ чухал үед бид нар өөрсдөө эцэг эх хүүхдүүдээ хөхийг бүтэн хөхүүлж, хоол цайгийг бүтэн идүүлж, өлсгөж цангааж, айж хичээхгүйгээр хүн болгох юм үүрэгтэй хүмүүс байхгүй. За, ингээд 3 нас хүртлээ энэ ямар нэгэн байдлаар амар амгалан гэр бүлд байгаа хүүхэд сайн зан чанартай хүн болох 70% төлөвшдгөө гэдгийг эрдэмтэн судлаачид баталсан. Бидний хүүхдээд хүртэл энийг хэлдэг байсан. 3 нас хүртэл нь хүүхдийг хаа мэт байлгаа. Тэгэхээр энийгээ бид нар өнөөдөр, өнөө цагийн эцэг эхчүүд ойлгохгүй байна. Тэгэхээр хүүхдээ зөв зан чанартай хүн болгох энэ алтан үеийг улс орноороо мартснаас болж, үүнд ач холбогдол өгөхгүйгээс болоод цаашаага сургуульд орох, цэцэрлэгт орох, за, тэгээд цэцэрлэг сургуульд нь тэр зан чанарын тэр чухал одоо үнэ цэнийг өшөө цааш нь ойлгуулахгүй бол бид нар ерөөсөө л ийм замбраагүй, одоо төлөвшөөгүй, хүмүүжээгүй. Ёс суртахуунгүй, ёс жудаггүй ийм хүмүүсийг л бэлтгэн гаргаад байна. А мэдлэг боловсрал гэдэг бол өнөөдөр та хэдэн хэлтэй байна уу? Та одоо ямар дипломтой байна уу гэдгээр хэмжигдэхгүй гэдгийг бидний үг дээдэс хүртэл хэлсэн. А түүний жишээг өнөөдөр бид нар нийгмийн аль ч түвшиндээ бас хангалттай харж байна. Өөрөөр хэлбэл, мэдлэг боловсрал гэдэг бол ёс суртахуун, зан чанар, хүмүүжил, төлөвшил дээр мэдлэг нэмэгдсэн, энэ бол тэр үнэ цэнтэй боловсрал болохоос биш, төлөвшиж хүмүүжээгүй хүмүүс мэдлэг боловсрал олгосноороо энэ нийгмийг ямар одоо хэрцгий, ямар их авилгатай, ёс суртахууны дороотолтой болгож байна гэдгийг бид нар одоо энэ сүүлийн 35 жилийнхаа хөгжлөөр одоо дүгнэчихлээ штэ. Тэгэхээр энээс цаашаа хүүхдийн эрх, хүний эрх, Монгол улсын оршихуй, ёс оршихуйг ярих, Монгол улс хүчирхэг улс орон байх уу, сул дорой орон байх уу, энэ нийгэм эерэг байх уу, сөрөг байх уу, амар амгалан байх юм уу, айдаст хүүцтэй байх юм уу гэдэг асуудлыг бид нар ерөөсөө л хүнээ бэлдэх, хүнээ хэн болгох энэ асуудлаас л эхэлнэ гэж ингэж харж байгаа. Би бол одоо нэлээд суурь асуудлыг ярьж байна гэж харж байна. Тэгэхээр энэ суурь асуудлыг бид нар ач холбогдол өгж, одоо ойшоон үзэж, хүнээ бэлтгэхгүй л бол бид нарын өнөөдрийн замбрааг өтөл, хүчирхийлэл, гэмт хэрэг, тийм ээ, энэ болгон байсаар байна. Энийг бид нар шийдэж чадахгүй. Тэгэхээр нэг хүүхдийн эрх, аюулгүй байдлыг хангахад эцэг эхийн үүрэг, хариуцлага, за мөн хүүхд хамгааллын чиглэлээр хэрэгжүүлж байгаа энэ хариу аргамж их чухал байдаг. Энэ тал дээр одоо ямар ажил хийж байгаа вэ? Одоо маш их соён гэрүүлэх ажлыг хийж байна. Манайх хийж байна. Боловсролын яам, одоо олон улсын байгууллагууд зөндөө л ажил хийж байна. Гэхдээ энийг харамсалтай нь харж одоо ойлгож чадахгүй байна. Тэгэхээр өнгөрсөн 4 жил бас их хурлын гишүүнээр ажиллахдаа байгууллага болгон хүүхд хамгааллын бодлоготой байх ёстой гэдэг энэ одоо зүйл залтыг анх удаа Монгол улсын хөдөлмөрийн тухай хуульд тусгаад, за энийга хүүхд хамгааллын тухай хуулийг бас шинэчлэн найруулахдаа хөдөлмөрийн тухай хуулиа баттгаад ингээд одоо батлуулсан байж байгаа. Тэгэхээр энэ дээр хуулийн этгээд ямар үүрэг хүлээх вэ гэхээр Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа дахиад төрийн байна уу, төрийн бус байна уу, олон улсын байна уу, бизнесийн байна уу байгууллагууд хүүхд хамгааллын бодлогыг ажилдаа хэрэгжүүлнэ. Танай албан агчид сайн албан агчид байхаас гадна сайн эцэг эх байх үүргийг нь та бас одоо оролцсноо. Та хүмүүсийнхээ ажил амралтын цагийг уян хатан байлгаж, ажлын цагт нь чанартай ажиллуулж, амралтын бус цагаар нь үр хүүхдүүдтэйгээ байх, гэр бүлийн халуун уур амьсгал, тэр гэр бүл гэдэг үнэ цэнтэй тэр орчноо бүрдүүлэх тэр одоо эрх үүргийг нь та ажилтнуудад ханганаа. Та тэднийг соён гэгээрүүлнэ. За, ингэснээрээ тэр ажил олгогчид хуулийн этгээдэд ямар ач холбогдолтой гэхээр өнөөдөр сайхан хүүхдүүдээ сонсоод, хантайгаа халуун хоолоо идээд амарцсан албан хаагч маргааш нь ирээд амар амгалан, урам зоригтой энэ байдлаараа танаа байгууллагт тэр ажиллаж байгаа ажлын үр дүн, тогтвортой ажиллах, тийм ээ, одоо энэ эерэг байдлууд чинь эргээд ажил олгогч танд ийм одоо ач холбогдолтой юм шүү гэдгийг ойлгуулж иж ингээд хөдөлмөрийн тухай хуульд оруулсан байж байгаа. За, одоо энэ тендер худалдан авалтанд маш олон компаниуд оролцдог. Хүүхд хамгааллын бодлоготой юу, үгүй юу гэдгийг асуудаг болсон бэл. Харамсалтай нь яг амьдрал дээр хүүхд хамгааллын бодлого гэж юу юм? Ажилчдаа яаж соён гэгэрүүлэх юм? Энийгээ ерөөсөө ойлгохгүй шүү дээ. Эцэг эхийн зөвлөл гээд байгуулсан. За, тэгээд олигтой үр дүнтэй ажилдаггүй ийм асуудлууд өнөөдөр бас харагдаж байна. Тэгэхээр энийг байгууллага болгонд хэрэгжүүлэх нь хүүхдийн эрхийг хангах, хүүхдийг хөгжүүлэх, хамгаалах асуудалд бол бид нар асар том одоо өсрэлт хийсэн уулын юм хуулийн залт байгаа. Тэгэхээр за эрх зүйн орчин бүрдчихлээ. Хүүхд хамгааллын, за хүмүүс ингээд хуулиар ингээд үүрэг хүлээчгээд, за хүүхдийн хүмүүжил төлөвшөлтөй холбоотой энэ ажлыг, энэ хамгаалах ажлыг энэ боловсрал болон хүүхдийн байгууллагууд даатгацдаг. Ер нь одоо энэ хүүхдийн хүмүүжил төлөвшөлд эцэг эхийн үүрэг оролцоо хэр чухал байдаг вэ? Хүүхдүүдээс авсан судалгаагаар юу гэж хариулж байна гэхээр бидний эцэг эхчүүд одоо юу хийж байгааг минь хайхрахгүй байна. Ямар хүсэл мөрөөдөлтөй, юу санаа зовж байгааг миний ээж аав мэдэхгүй байна. Сүүлийн нэг сар намайг тамхи татахад анзаарахгүй байна. За, 5 хүүхд тутмын 2, 5-аас 2 хүүхд тутам нь юу гэж хариулж байна гэхээр Би ямар нэгэн байдлаар амиа орлохоор бодож үзсэн. 10 хүүхэд тутмын нэг нь би оролдож үзсэн. Тэ? За, одоо 7 хүүхэд тутмын 2 нь нэг буюу түүнээс дээш олон удаа согтож үзсэн. Энийг ерөөсөө мэдэхгүй байна гэдэг юм уу. Энэ судалгаанд хүүхдүүд өөрсдөө ингэж хариулсан байгаа. За, бид сая энэ 11-р сарын 19-нд дэлхийн хүүхдийн өдрөөр хүүхдүүдийнхээ чуулганыг зохион байгуулж, тэднийхээ одоо үзэл бодол, юу бодож байгаа, юу мөрөөдөж байгааг бид нар сонссон байгаа. Энд хүүхдүүд юу хэлж ийм гэхээр гэр дотор ямар нэгэн байдлаар аав ээж хоорондоо маргалдахад бид нар айдастай болдог. За, бид нар энэ цахим орчны хэрэглээ, томчуудын энэ social харилцааны соёлоос болж хүүхдүүд маань яг түүнийг яг үеийнхэндээ гаргадаг, доромжилдог, хаалттай группүүд хийж, одоо нээгээд тэр дотроо хүүхдийг одоо сургуультай явахгүй болтол нь, баг амиа оролтол нь хүүхдүүд ийм bullying хийдэг, те, гадуурхал хийдэг. Эцэг эхчүүд биднийг ойлгодгүй байгаа гэдэг юм уу? Анзаарахгүй байгаа, үл хайхарч байгаа гэдэг асуудлуудыг маш их ярьж байгаа. За, танай цагдаа ерхий газрын хийсэн нодон жилийн одоо 24 оны судалгааг харах юм бол бэлгийн хүчирхийлэлд өртсөн хүүхдийн тоо, абортонд орж байгаа хүүхдийн тоо өнөөдөр Монголын хүүхдийн тоо хүн амын тоотой харьцуулах юм бол маш өндөр хувийг эзэлж байгаа. Залуучуудын амиа хорлолт, за, цус ойртолт, гэр бүл салалт гээд энэ асуудлууд өнөөдөр 3.5 сая хүн амтай манай улсын хувьд бол маш өндөр байгаа нь энэ харамсалтай. Тэгэхээр энийг эдийн засгаа хөгжүүлж байгаад, мөнгөтэй болж байгаад одоо хүмүүсээ нэг соён гэгээрүүлнэ гэж бид нар ерөөсөө хүлээж болохгүй байна. Бид нар яг мөнгөний бодлогоо хөгжүүлэх гэж байгаа шиг, эдийн засгаа хөгжүүлэх гэж байгаа шиг хүний хөгжлийн асуудалдаа бид нар анхаарах шаардлагатай. Ялангуяа бид нар ёсчуудаг, ёс зүй, ёс суртахуун гэж юу юм бэ? Тийм ээ? Хүмүүжил, төлөвшил гэж юу юм бэ? Зөв хүн байх гэж алийг юуг хэлдэг юм бэ? Үүн дээр суурилсан тэр мэдлэг боловсрол олгох, үүн дээр суурилсан тэр хөгжлийг ярихгүй бол бид өнөөдөр яг л ёс суртахууныхаа дороотолд гацаад энэ одоо Монгол улсад ер нь сайн хүн байхгүй. Салбар болгон дээр төрийг хүндлэх хүндлэл, төрд байгаа хүмүүсийн ард иргэдийн итгэлийг хүлээх хүндлэл, энэ хаа сайгүй байгаа авилгалын асуудал, энэ одоо ёс бус асуудлууд, хүчирхийлэл, энэ болгон чинь ерөөсөө хүнээ бид нар хүн болгож чадахгүй байна гэдгийн тод жишээ гэж харж байгаа. Улсын их хурл дахь нийгмийн бодлогын байнгын орооны гишүүдийг урьж, өнөөдөр Монголын хүүхдийн салбарын асуудал яг ийм байна. За, гэр бүлийн асуудал ийм байна. Монгол улсад одоо хүүхдийн эсрэг үйлдэгдэж байгаа бүх гэмт хэргийн 70.1% нь гэр бүлийн орчинд нь гараад байна гэдгийг статистиктай, мэдээлэлтэй, мөн одоо өөрсдийнхөө хэмжээнд хийсэн бодлого шийдвэртэй танилцуулсан байж байгаа. Дараа нь одоо хэвлэл мэдээллийн салбар гэдэг энэ нийгмийн одоо харилцаанд, нийгмийн хөгжилд асар том байр суурийг эзэлдэг учраас хэвлэл мэдээллийн салбарын төлөөллүүдээ бас уриад, энэ асуудлаас ойлгуулах гэж ингэж бид нар ажиллаж байна. За, тун удахгүй бид нар бас Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим, за, мөн одоо хэвлэл мэдээллийн салбарын бүр ерөнхий редакцийн редакторуудын урьж энэ асуудлыг бас ярьж ойлгуулъя. За, хуульчдтайгаа бас нэлээд одоо ойрхон ажиллаж энэ асуудлуудыг ойлгуулъя. За, дээрэс нь одоо энэ байгууллагуудын хүүхд хамгааллын бодлогын хийхэд бас туслаж, тийм ээ. Байгууллага болгон өөр өөрийнхөө албан хаагчдын ар гэрийг, хүүхдүүдийг хайхраад эцэг эхчүүдэд соёнгийн гэрлэлээ явуучих юм бол бидний ажилд бас асар том одоо үүрэг нөлөө үзүүлэх юм байна. За, дээрэс нь одоо Монгол улсын ерөнхий сайдын ахалдаг хүүхдийн төлөө үндэсний зөвлөл 49-ийн бүрэлдэхүүнтэй одоо ийм том зөвлөл байгаа. Энийний доор байгаа орон нутагт болгонд байгаа шат шатантай байгаа хүүхдийн зөвлөлийн гишүүд гээд 3740 хүн байна. Энэ одоо хүмүүсээ энэ одоо ажлынх нь үнцийн зорилго, энэ болгоныг ойлгуулж, салбар дундын энэ хүүхдийн хөгжлийн талаар, эрхийг хамгаалах тал дээр энэ уялдаа холбоог нь хангачээ гээд олон талтай ажил ингээд хийж байна. Гэлээ гээд өнөөдөр одоо хүүхдэд яаж ээлтэй байгаа байхаа мэддэггүй уул уурхайн компаниуд ч байна, хэвлэл мэдээллийн байгууллагууд ч байна. Мөн хүүхдээ хайрлаад байгаа гэж бодож байгаа мөртлөө үл хайхраад байгаа, үл хайхраад байгаагаа ойлгохгүй хайр гэж бодож зүтгэж, амьдралд одоо зүтгэж, ядарч, одоо тэмцэж яваа ээж аав нар ч байна. Тэгэхээр би эцэст нь юу гэж хэлэх гээд байгаа юм гэхлээр, Монгол улс нодон жил гэр бүлийн яамтай болоод одоо нэг жил болж байна л доо. Гэтэл хөгжсөн улс орнуудын туршлагыг ингээд харахаар нийгмийн анхдагч нэгж болсон энэ гэр бүлийг тордож чадах юм бол, гэр бүлийг соён гэгээрүүлж чадах юм бол, гэр бүлийг амар амгалан байлгахад анхаарч чадах юм бол тэнд байгаа хүүхэд одоо хамгаалагдаж, тэнд одоо зөв ийм одоо үр соёолж, зөв хүн бий болно гэдэг энэ одоо том концепцийг манай улс хэрэгжүүлэх ёстой. Гэтэл бид нар яг ийм юмыг мэддэггүй байсан ард түмэн юм уу гэхлээр үгүй, бид нар хамгийн сайн мэддэг байсан өвөг дээдстэй ийм одоо улс орон байж байгаа. Хүүхдийн эрхийг хамгаалах эрх зүйн орчин Монгол улсад бүрдчихсэн байна. Хүүхдийн эрхийн хуулиа баталчихсан, хүүхд хамгааллын хуулиа баталчихсан. За, дагаж гаргах журмуудаа баталчихсан, тий. Хүүхдийн байгууллага одоо байгуулдаа 100 гаруй жил болчихлоо, тий. Цаашаа тэр нь одоо бодлогын одоо ямар ажлуудыг хэрэгжүүлвэл хүүхдийн эрх одоо бүрэн хангагдах юм боломжтой вэ? 1992-оос 95 онд 40 гаруй мянган хүүхд сургууль завсарцсан байдаг. За, тэр үед одоо айл болгон хоол хүнсний төлөө явж байхад манай улсад 5000 гаруй траншааны гэгдэх хараа хяналтгүй хүүхдүүд бас байсан. Өнөөдөр энэ 40 50 мянган хүүхдүүд маань 35-аас 45 настай аав ээж нар болсон байж байгаа. Өнөөдрийн эцэг эхчүүд шүү дээ, тийм ээ. Бид нар залуу эцэг эхчүүд маань юм уу, эсвэл одоо ахмад насны ээж аав нар байна уу, эмээ өвөө нар байна уу? Ер нь бол одоо магадгүй бараг 1990 оноос хойш, тэрнээс ч өмнө хэлэгддэг байсан үг шүү. Гэдэс цатгалан мөр бүтэн байлгахын төлөө хүүхдээ би зүтгэж байна, би ажиллаж байна, хөдөлмөрлөж байна гэж байгаа. Үнэн, ээж аав нар болгон хүүхд тайртай. Гэхдээ зөвхөн гэдсийг нь цадгаад, мөрийг нь бүтэн бүтэн байлгаад, хувцас хоолоор хангахаас гадна хүүхэд та нараас асар их хайр хүсдэг юм а гэдгийг бид нар ойлгохгүй байгаа даа. Тийм учраас саяны таны хэлж байгаа эцэг эх нь үл хайхраад байгаа учраас өөр хүмүүсийн хайр татаж, тэднэрт одоо өөрийнхөө чухлыг батлах гэж маш олон нэр нүрээ нуусан танихгүй хүмүүстэй social дээр танилцах, нөхөрлөх, улмаар барьцаалагдах, охин биеэ алдах, улмаар амиа хорлох, эсвэл одоо амь насаа алдах ийм асуудлууд бол нийгэмдэр гарсаар байна шүү дээ. Тэгэхээр төрийн үүрэг юу юм бэ гэхээр бид нар гэр бүлийн яамтай болчихсон юм чинь бид нар тэртээ тэргүй одоо улс даяар байгаа бараг сая шахам 997 мянган өрх айл өнөөдөр Монгол улсын хэмжээнд байгаа. 3.5 сая хүнтэй болсон. За, энэ дотроос 997 мянган өрх айл дотор 1 сая 260 мянга 700 0-оос 18 насны хүүхдүүд байгаа. Тэгэхээр энэ эцэг эхчүүдийг соён гэгээрүүлэх гэдэг бол өнөөдрийн бидний бараг л нөгөө миний ээж аавын үед нөгөө соёлын довтолгоон хувьсгал гэдэг байсан шиг энэ одоо хүүхдээ хүн болгох, хүнээрээ хүн хийх энэ ухааныг одоо эцэг эхчүүддээ заах, соён гэгээрүүлэх, тэднэрийг ухааруулах ийм ажлыг хийхээс өөр ямар ч арга байхгүй. За, энийг би хэлээд байгаа юм биш. Өнгөрсөн жил Монголын багш нарын 8 дугаар их хурал хуралдахад багш нарын хамгийн хүсэж байгаа зүйл эцэг эхчүүдийг хүмүүжүүлж өгөөч, соён гэгээрүүлж өгөөч. Эцэг эхчүүдийн дарамт шахалтанд бид нар багшлах энэ ажлаа хийх маш хэцүү байна гэдэг асуудлыг ярьж байгаа шүү дээ. Тэгвэл би өнөөдөр боловсролын одоо сайдаас юу хүсэж байгаа юм гэхээр хоёр чухал зүйлийг хүсэж байгаа. Би өөрөө их хурлын гишүүнээр ажиллаж байхдаа Монгол улсын боловсролын ерөнхий хуулийнх нь гол зорилгод нь сайн зан чанар, ёс суртахуунтай нийт төлөвшөлттэй иргэнийг бэлтгэнэ гэдэг энэ хуулийн зорилгод нь тусгацсан байгаа. Харамсалтай нь өнөөдөр энэ одоо яг боловсролын салбарын цэцэрлэгээс ахуулаад, тийм ээ, их дээд сургууль хүртэлх энэ одоо сургалтын хөтөлбөрт яаж зан чанарын хүмүүжил төлөвшил дээр суурилсан мэдлэг боловсрол олгох вэ гэдэг хөтөлбөр агуулга чинь гараагүй чинь. А хоёрдугаарт багш нарыгаа боловсролын яам энэ зорилгын хүрээнд гэртээ ууралсан ураа хүүхдэд гаргадаггүй байх, хүүхдийг хүчирхийлдэггүй байх, ялгуурлан гадуурхагдаггүй байх тэр зан чанарын одоо төлөвшлийг байнга багш нарыгаа соён гэгээрүүлж тэднийгээ сургаж явах хэрэгтэй. Энэ тал дээр нь. За, нөгөө талаар боловсролын салбарын бас нэг үүрэг юу вэ гэвэл эцэг эхтэй хамтран ажиллах, эцэг эхийн хурал гэж хийж байгаа шүү дээ. Тэрэн дээрээ зүгээр мэдээлэл өгөхөөсөө илүүтэйгээр боловсролын салбар тэр чигтээ танаа салбарын хийж байгаа. Манай салбарын хийж байгаа энэ соён гэгээрүүлэх ажлуудыг эцэг эхчүүдтэй хэлж өгмөр шүү дээ. Эцэг эхчүүд чинь ойлгоод, "Өө, би чинь 5 настай хүүхдтэйгээ ингэж харилцах ёстой юм байсан юм биш үү дээ. Аа, би өсвөр насны хүүхдийнхаа учрыг олохгүй байсан. Ингэж харилцах ёстой байсан юм байна шүү дээ. Ер нь би хүүхдээ сайн хүн болгож, зөв хүн болгоё гэвэл тэр зан чанар бүрэлдэн тогтох тэр насанд нь би хайрлах ёстой юм байсан юм шүү дээ" гэдгийг ойлгочих юм бол Монгол эцэг эхчүүд энэнийхээ төлөө явна шүү дээ. Тэгэхээр энэ ажлууд огт хийгдэхгүй байгаа даа. Ерөөсөө хийгдэхгүй байгаа. Тэгээд бид нар урагшаа алхаж байгаа боловч өнөөдөр одоо гэр бүлүүдээ соён гэгээрүүлэх, төлөвшүүлэх, хамгаалах, хөгжүүлэх одоо бодлого нь байхгүй, улсын төсөвт суусан мөнгө нь ч байхгүй ийм нөхцөл байдалтай байж байгаа. За, одоо төр ганцхан энийг хийхэ болиё. Энэ дээр олон улсын байгууллагууд маш хүчтэй бас одоо ажиллах гэж манай улсад хичээдэг. Жишээлбэл, ЮНИСЕФ гэхэд 35 жил болж байна Монгол улсад үйл ажиллагаа явуулаад. За, Дэлхийн зүүн байгууллага 30 жил болж байна. Өшөө бусад одоо Save the Children байд юм уу, Good Neighbors байд юм уу, олон улсын байгууллагууд ажиллаж байгаа. А гэтэл манай Монгол улсад ч гэсэн нийгмийн сайн сайхны төлөө өөрийгөө зориулаад ажиллаж байгаа төрийн бас байгууллагууд байгаад байна. А гэтэл бид нарт энэ сайхан хүний нөөцийг санхүүжүүлдэг тэр механизмаа бид нар хуульдаа тусгацсан мөртлөө хэрэгжүүлж чадахгүй байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл, аж ахуй нэгж байгууллагууд, тийм ээ, өөрсдийнхөө ашгаасаа хүүхдийн сайн сайхны төлөө одоо зориулах юм бол татварын бодлогоос нь чөлөөлөх энэ хууль нь батлагдсан. А гэтэл өнөөдөр энийг хэрэгжүүлж байгаа байгууллагууд байхгүй байгаа тийм. Яг гэвэл энэ амьдрал дээр хэрэгжихгүй байгаа байхгүй. Гэтэл хөгжсөн улс орнуудын жишээг харахад яг ийм татварын бодлогоороо тэр мөнгө нь, тэр бизнесийн байгууллагын мөнгө нь танаад ч ирэх шаардлагагүй, манай төрийн байгууллагад ч ирэх шаардлагагүй. Яг энэ чадварлаг төрийн бас байгууллагуудаараа дамжуулаад нийгэмд сайн сайхныхаа үйлчилгээг хийхэд төрийн бас байгууллагууд нь заавал төрөөс мөнгө нэгж жагаад, авж жагаад бид нар одоо төрийн ачаанаас үүрэлцэх гэхгүй шүү дээ. Төрийн бас байгууллагууд хүчирхэгжээд санхүүгийн хувьд ингээд тогтвортой болоод ирэх юм бол хүний төлөө, хүний амьдралын төлөө, нийгмийн сайн сайхны төлөө олон олон одоо хүмүүс ажиллах болно. За, энийга хүчирхэгжснээрээ, төрийн бас байгууллагууд хүчирхэгжснээр яах юм гэхээр нэгдүгээр төрөө хянана. Төрдөө туслана. А эргүүлээд өөрсдийнхөө шугамаар хүүхдүүд рүүгээ, нийгэм рүүгээ, эцэг эхчүүд рүүгээ чиглэсэн энэ үйл ажиллагаа хийгээд эхэлнэ шүү дээ. Тэгэхээр төрийн бас байгууллагууд хүчирхэгжнэ гэдэг бол төрд маш том хүч нэмж байгаа байхгүй. Гэтэл өнөөдөр ингээ харахад яаж юм гэхээр одоо төрийн бас байгууллагууд маань танаа байгууллагатаа гэрээлье. Энэ ганцхан ажил хийх гэж те нэг гэрээний жохон мөнгө, бид нар ч их мөнгө өгч чадахгүй байгаа дээ шүү дээ. Төслөө бичээ түрээ дээрээ. Тэгээ төрийн бас байгууллага нь хүчирхэгж чадахгүй, байр сууриа олж чадахгүй байгаа дээ. Бизнесийн байгууллагууд нь хүүхдийн төлөө өгөхөд бэлэн байна. Гэтэл татварын бодлогоороо хуулиндаа заасан мөртлөө энэ хэрэгжихгүй байгаа дээ. Энэ асуудлуудыг л өнөөдөр бид нар зэгцлэх ёстой. Тэгэх юм бол хүүхдийн төлөө одоо өгөхгүй гэсэн хүн бол байхгүй хаа гэж бодож байна. Жишээлбэл, сая Баян өндөр гээд өндөгний компани хүүхдийн 100 жилээр хүүхдийн төлөө фондод шүү. Манай байгууллагад биш, тийм ээ. Жил болгон 50 сая төгрөг бид нар ашиг орлогоосоо хандивладаг байя гэд ингээд ороод ирж байгаа байхгүй. Энэ гэр бүл дэх хүүхэд хамгаалал, за, мэдээж гэр бүлээс хүүхэд хүмүүж төлөвшлөө олж авч байгаа, эцэг эхээ дуурайдаг, даган дуурайдаг, одоо ерөнхийдөө энэ нэг гэр бүлийн суурь боловсрол гэж ярьж байна шүү дээ. Тэгэхээр энэ одоо боловсрол соёлыг олгохын тулд одоо бодлогын ямар ажлуудыг хэрэгжүүлвэл тохиромжтой байдаг вэ? Цаашид тэр нь одоо үргэлжлүүлээд одоо хийж байгаа ажлынхаа үр дүнтэй ажлыг үргэлжлүүлээ зохион байгуулах одоо ямар ажлууд хэрэгжүүлж байна вэ? Тэгэхээр гэр бүлийн тогтвортой байдлыг хангаж чадах юм бол нийгэм тогтвортой байна гэдгийг хөгжсөн улс орнууд аль хэдийн томьёолцсон бөгөөд гэр бүлийг тогтвортой байлгахын төлөө энэ хөгжсөн улс орнууд ажилдаг. Ажилдаг учраас өнөөдөр улс орн нь хөгжиж байгаа, тийм. За, тэгэхээр бид нар болохоор хүүхдээ хүн болгох гэхээр ганцхан боловсролын салбар байдаг юм шиг ойлгоод байгаа. Гэтэл энд хүүхэд, гэр бүл гээд асар том манай одоо Улсын хүн амын бараг одоо бүгдийг хамрах энэ гэр бүлийн хүн нэг бүр гэр бүлийн гадаа гэж хүн байхгүй шүү дээ, тийм. Би түрүүн хэлсэн 997 мянган өөр хайлтай байхад энд гэрлээгүй залуу хүн ч гэсэн гэр бүлийн гишүүн гэдгээр хамрагдсан, тийм ээ. Гэтэл бид нар энийгээ л хайхарч чадахгүй байгаа байхгүй. Одоо гэр бүлийг хөгжүүлэх, хамгаалах төсөв нь энэ 26 онд 122 сая төгрөг батлагдж байгаагаас харахад л бид нар одоо их хурлын гишүүд боловсролын яамыг дэмжийа, салбарыг дэмжийа гэж сайн л да. Боловсрол, шинжлэх ухааны салбар, соёлын салбараа дэмжих нь маш чухал. А гэхдээ тэнд хичнээн тэр салбаруудыг дэмжлээгээд гэр бүлээ орхичоод байхад тэнд чинь хамаг хүчирхийлэл болж бүтэхгүй байгаа юм чинь гэр бүл дээр болоод байна гэдгийг энэ засгийн газар, тэ, одоо их хурл байд юм уу, төдийлөн сайн харж ойлгож чадахгүй байгаад нь штэ. Тэгэхээр тэр хөөхөө салъя гэж салахгүй л байгаа хальтаа залуучууд маань бид нар бүгдээрээ л амьдралд янз бүрийн замыг туулдаг: санхүүгийн бэрхшээл, харилцааны бэрхшээл, гэр бүл итгэмжтэй байх, ариун нандин байх, тэ, бие биендээ үнэнч байх, үр хүүхдээ аваад явах тэр сэтгэлийн тэнхээтэй, одоо зоригтой, амьдралын төлөө тэмцэх чадвартай, одоо тууштай, нэг зүг дээрээ зогсож чадаж гин үү? Үр хүүхдийн төлөө хариуцлага хүлээх чадвартай нь уу? Энэ болгон чинь эргээд дахиад би нөгөө суур асуудал болох тэр хүүхдийг бид нар ямар хүн болгож байгаагоос ихтэй шүү гэдгийг л хэлээд байгаа. Тэр энэ албан тушаалтан байна уу? Альва газрын албан хаагч байна уу? Гэр бүлийн нэг гишүүн байна уу? Бид нар ерөөсөө Монгол хүн нэг бүрийг өв соёлоо мэддэг, дээдэлдэг, зан чанарын одоо сайн хүмүүжил төлөвшөлттэй, эрүүл, тийм ээ. Хүнийг хайрладаг, бусдад энэрэнгүй ханддаг, бусдын эрхийг дээдэлдэг, хүндэлдэг, тэгээд мэдлэг боловсралтай ийм хүн бэлтгэх энэ бодлого чинь алдагдчихад байна. Энийг хичнээн боловсролын яам руу мөнгө хийж чигснээрээ энэ асуудал чинь шийдэгдэхгүй байна. Энэ тулд маш том гэр бүлийн салбар, гэр бүл гэж энэ том зүйл чинь орхигдоод байна гэдгийг л би одоо энэ ажлыг авсан 10 сарын хугацаанд асар их ярьж байна. Манай хүүхд хөгжил хамгааллын ерөнхий газрын 26 оны одоо гол бодлого бол гэр бүлийг амар амгалан байлгах, тэднийг зөвхт байлгах, соён гэгэрүүлэх тал руугаа чиглэнэ гэсэн үг. Мэдээж бид нар хүүхдээ хамгаална, хүүхдийн хөгжлийн төлөө ажиллана. Гэхдээ зөвхөн хүүхдтэй ажиллаа гэд тэнд эцэг эхчүүд ухаарахгүй бол тэр гэр бүл чинь хүүхдэд ээлтэй амар амгалан орчин байж чадахгүй байна гэсэн үг. Залуу гэр бүл байтугай бүх төвшөндөө, бүх салбартаа өнөөдөр Монгол улсад хүнлэг байдлаар бид нар цангаж байгаа. Хаанч хүнлэг байдал. Ялангуяа энэ сошиалын энэ муухай гүтгэлэг, доромжлол, энэ үүнийг эрх чөлөө гэд харцсан энэ замбраа гүтэл, энэ хүнлэг бус байдал, тий. Энэ дотор бид нар нэг юм салгалаад, даагаад, яаж гүжирдүүлсэн, яаж муулуулсан явна. Энийг хүүхдүүд маань даахгүй байгаа. Энэ амиа хорлолт, энэ сошиалын энэ гүтгэлэг, доромжлол, хүнлэг бус бүдүүлэг харилцаан дотор асар олон хүүхдүүд өнөөдөр амь насаа алдаж амьдралаа орхиж байгаа. Таны хэлсэнчлэн залуу гэр бүлүүдийн салалт энэ хорвоо дэлхий дээр ер нь төгс хүн гэж байдгүй бах л та. Эхнэр нь нөхрөө хайрлж иж, эхнэр нь одоо нөхрөө хүндэлж иж, нөхөр нь эхнэрээ хайрлж иж, тэр нөгөө бидний арга бэлэг мэт, те, сайхан гэр бүл. Гэхдээ энэ сайхан гэр бүлийг урт удаан хугацаанд аваад хадгалаад явна гэдэг бол хэн болгоны хийдэг ажил биш. Өнөөдөр бид нар хэрвээ өнчрөөгүй бол, те, би ээж автаагаа хамт байгаад, аав одоо миний аав бол өвчний улмаас эрт өнгөрсөн. Одоо тэд нар ямар зүйлийг төвчиж, ямар зүйлд буулт хийж биднийг өнчрүүлээгүйгээр одоо хүн болгосон юм бэ гэдгийг бид нар өөрсдөө хүнтэй суугаад амьдралд аваад явахаараа мэдэрч байгаа. Тэгээ би дахиад нөгөө зан чанарыг бий болгох, төлөвшлийг бий болгох, тэр хүнлэг сэтгэлийг хэдэн наснда бий болдго юм бэ гэдгээ бид нар эргэж харах хэрэгтэй болчиход байгаа. Тэгээ би нэг байнга ярьдаг зүйлээ хэлье л да. Английн эрдэмтний нэг 63 онд хийсэн судалгаагаар, Джон Боулби гэдэг эрдэмтний сармагчин дээр хийсэн судалгаан дээр дөнгөж төрсэн сармагчингийн өмнө хоёр төмөр сармагчингийн дүрс хийгээд, нэгэнд нь угж зүүгээд, нөгөөдхийг нь одоо зөөлөн давгаар бүрж ороосон байгаа. Энэ бол сэтгэл зүйчдийн одоо асуудлыг маш сайн энэ зургийг ч мэддэг, тайлбарладаг, тий. Дөнгөж төрсэн сармагчин эхлээд угчдаа сүг хөхөж уугаад, яг дараа нь унтахдаа. Тэр зөөлөн давуугаар бүрсэн сармагчин тэрч унтсан байгаа. Энүүгээ энэ эрдэмтэн юу гэж одоо тодорхойлсон юм бэ гэхээр хүн одоо эхийн хөвлөгөөс төрөөд нүдэ нэмэгцээ хоол хүсдэг адилхан хайр хүсдэг юм аа. Энэ нь хүүхдлээ үргэлжлэнэ. Энэ амьдралын турш хайр, хүндлэл хүсч нас барахтаа хүртэл хүн яах вэ те? Би хэнийг хайрлсан бilé? Хэнийг үл хайрлсан бilé? Хэнийг уучлсан бilé? Уучлаагүй лээ. Хэн намайг хайрлсан бilé л гэдгээ боддог байх. Тэгэхээр бидний гол алдаа аманд нь одоо хөхөө өгөөд, сүү өгөөд гидсийн хооллоод ахаасаа илүүтэйгээр хайрын дотор амьдэрдэг юм байна. Өөрөөсөө бол хайрын дотор амьдэрдгээ мэдээд байгаа шүү дээ. Эхнэр нөхөр хоёр бие биенээсээ хайр хүсч муудалцж байгаа тий. Тэгвэл тэр дөнгөж эхийн хөвлөгөөс төрсэн хүүхэд хүртэл хайр хүсдэг юм байна гэдгийг ойлгодгүйгээсээ тэр хайр халамжийг дутаадаг, эннээсээ олж хүүхдийн 0-3 наснд тэр суух зан чанарт доголдол гарч эхэлдэг. Цэцэрлэгт хүүхэд хаздаг хүүхдүүд байдаг. Энийг эцэг эх нь ойлгодгоо. А гэтэл тэр хүүхэд би айсан, би нийгэмшгүй байна, би зожиг байна, би өөртөө итгэлгүй байна гэдгээ хэлд ороогүй яслын хүүхэд тэгж илэрхийлж байгаа. Тэгэхээр бүрэн хайрлагдсан хүүхдийн тэр зөв хүн болох зан чанарын 70% нь 3 нас хүртлээ суудгийн байна гэдгийг өвөг дээдс маань ч хэлсэн байна. Энэ олон олон улсын эрдэмтэн мэрэгдэн ч баталчаад байна. Тэгэхээр тэр хүний хөгжлийн одоо том асуудал чинь эхийн хөвлөгөөс гарч ирэхээс нь ахуулаад бий болж бид нар суурьаараа хүнээ ингэж бэлтгэх ёстой юм байна. Тэгжээж бид нар тэр хүнлэг эхнэр, хүнлэг нөхөр те одоо хүнлэг нийгмийг бид нар бий болгох боломжтой. А тэгэхээс биш бид нар энийг хайхрахгүйгээр энэ асуудлыг бид нар шийдэхгүйгээр Монгол улс хүнлэг хүнээр дүүрэн хүмүүнлэг иргэний ардчилсан нийгмийг одоо байгуулах тэр одоо хүнлэг хүмүүнлэг сэтгэлтэй тийм ээ одоо хүнээ бодсон хүмүүн, би энэ үгийг одоо хоёр янзаар тайлбарлах гэдэг. Энэ хүмүүнлэг иргэний ардчилсан нийгмийг байгуулна гэж бид нар үндсэн хуулиндаа бид нар тунхаглаа зорж байгаа тийм ээ. Тэгэхээр хүнийг нэгдүгээрт тавьсан одоо хүн төвтэй ардчилсан нийгмийг байгуулах гэдэг. Хүмүүнлэг одоо тэр kindness те тэр хүнлэг сайхан хүнийг бий болгож иж тэр сайхан хүнлэг ардчилсан нийгэм чинь бүрднэ гэд ингээд зорьцсон гэж ингэж одоо задлж ойлгож байгаа. Тэгвэл тэр хүн бэлтгэх ажил чинь соёлын яамны ажил, боловсролын яамны ажил, гэр бүл эцэг эхийг одоо дэмжих манай хүүхэд гэр бүлийн салбарын ажил, залуучуудын бодлогын ажил тийм ээ. Энэ салбар болгоны ажил юм шүү гэдгийг бид нар ойлгодгүй л дээ. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн эрхийн конвенцэд тэр болон бусад олон улсын гэрээ конвенцэд нэгдсэн байдал бид нар Монгол улсад хүүхдийн эрхийг хамгаалах энэ хууль, эрх зүйн орчин энэ болгоноороо бид нар нэг л үүрэг хүлээсэн байхгүй. Хүүхдэд ээлтэй хэвлэл мэдээллийн байгууллага байх хэвээр, хүүхдэд ээлтэй цагдаагийн байгууллага байх хэвээр, хүүхдэд ээлтэй ээж аав байх хэвээр, хүүхдэд ээлтэй багш нар байх хэвээр, хүүхдэд ээлтэй уул уурхайн салбар байх хэвээр, хүүхдэд ээлтэй барилгын салбар байх хэвээр, хүүхдэд ээлтэй зам тээврийн салбар байх хэвээр, хүүхдэд ээлтэй хууль хүчний байгууллагууд байх хэвээр гэдэг юм уу те. Ийм учраас энэ олон бүх салбарыг чинь төлөөллүүд өнөөдөр тэр хүүхдийн зөвлөлд нэгдэж идэг. Бид нар энийг л ойлгочих хэрэгтэй. Өнөөдөр Монголын одоо 3 хүүхд тутмын нэг нь ядуу байна гэд бид нар статистик ярьж байгаа. Хүүхэд бол өөрийгөө илэрхийлэх чадваргүй. Хүүхэд өөрийгөө хамгаалах чадваргүй. Хүн төрөлхтний хамгийн тэр одоо ядарсан буюу тусламж дэмжлэх хэрэгтэй хүүхэд насандаа байгаа хүүхдүүд учраас л өнөөдөр дэлхийд даяараа хүүхдийн эрхийг хамгаалъя гэж бид нар ярьдаг. Харамсалтай нь одоо зарим гарч байгаа кейсүүдээс харахад за тэр бэлэг тараагаад зураг тавих бол бүр энүүхэнд те хамгаалах одоо эрсдэлтэй бүлэгт цагдаагийн байгууллага, хүүхдийн байгууллагын хяналтанд байгаа хүүхдийг ямар ч асуудал юугүйгээр хүүхдийг эцэг эхэд нь хэлэхгүйгээр аваад тэр хүүхдтэй ярилцлага өгөөд, ярилцлага хийгээд нэр зүсийг нь нэр нүрийг нь одоо гаргаж байгаа энэ асуудал бол асар буруу байхгүй юу? Тэр хүүхдэд буцаагаад энэ эх орондоо энэ дэлхийн ертөнцид амьдрах орон зайг нь нэр хүндтэй нь үлдээх ёстой байгаа. Тэгэхээр энэ одоо бурангуй гэдэг юм уу, энэ ухамсаргүй ойлголтол хүмүүс одоо ойлгох хэрэгтэй. Ямар нэгэн хүүхдэд туслахад нэр нүрийг нь гаргах, за инфлюенсерүүд байна уу? Одоо хэвлэл мэдээллийн байгууллага байна, эсвэл байгууллага байна, эсвэл хувь хүн байна уу те? Тухайн хүүхдийг Амьдрах орон зайтай нь, хүний өдөөс их цараад явах тэр эрхтэй нь, тийм ээ, хүнээс санаа зовж ичиж айхгүй тэр одоо өөртөө итгэлтэй явах тэр боломжтой нь үлдээгээч гэж одоо бид нар хүсдэг. Тэгээ энийгээ бид нар сайн ойлгодоггүй. За, баярлалаа. За, одоо энэ юу байдаг? 1960 70 80 онд хүүхдтэй холбоотой маш их бүтээн байгуулалт. Хүүхдийн зуслангаас гадна энэ сургуулийн төвүүд, сургуулиас гадуур одоо боловсрол олгох одоо энэ зүйлүүд байдаг. Жишээлбэл, одоо бие гариг болгоныг одоо гэр бүлийн өдөр болгоё гэж гэдэг юм уу, те. Одоо тухайлбал, үйлчилгээний газар бие гарагт гэр бүлэрээ ирж байгаа хүмүүс одоо хөнгөлт үзүүлдэг ч юм уу. Эсвэл тэр одоо кино, театр, үзүр үйлчилгээний төвүүд ингээд нэг хямдралтай гэр бүлийн багцыг бий болгодог ч юм уу, те. Ийм одоо гэр бүлийн өдрүүдийг бий болгосноор эцэг эхчүүд хүүхэдтэй үзүүлэх эерэг нөлөөллийг одоо бий болгож чаддаг. Бусад улсууд ч гэсэн бас гэр бүлийн өдөртэй байдаг. Одоо манай улсад бол одоо 5 дугаар сарын 15-ны өдөр олон улсын гэр бүлийн өдөр гэж тэмдэглэдэг байх жишээтэй, тийм. Энэ жилд нэг биш, 7 хоногт одоо нэг одоо байдаг юм боломж бололцоо байдгүү. Энэ талаар та одоо саналаа хэлээч. Тухайлбал, найрын цуслан, залуу техникчдийн ордон, соёлын ордон, хүүхдийн ордон гэх, тийм. Одоо хүүхдтэй хэлтэй юм бүтээн байгуулалт хийгдэж байна уу? Сая бид нарын 100 жилийн ойд засгийн газар хуралдаад, за, хамгаалахын төлөө одоо бид нар бас нэлээд эрх зүйн орчноо бүрдүүлээд ингээд ажиллаад байна. Одоо энэ хамтарсан баг бий болохоос ахуулаад, тий, хүүхдийн эрхийн төлөө бид нар хүүхд хамгааллахын чиглэлээр бас одоо нэлээд ажлаа бэхжүүлж байна гэж ингэж ойлгож байна. Хамгийн гол нь одоо хөгжлийн асуудлыг бол орхигдуулж болохгүй байна. Гэтэл социализмын бидний муулдаг тэр социализмын үед, бидний хүүхэд байх үед хүүхдийн хөгжлийн тал дээр бол асар их анхаарч ирсэн. За, тэр ч утгаараа одоо бид нар хүүхэд кафетэй байлаа, хүүхдүүд театртай байлаа, хүүхэд номын сантай байлаа, хүүхд залуучдын ордон байлаа, хүүхдийн театр байлаа. За, байгууллага болгон хүүхдийн цуслантай байлаа. 215 цуслан найрамдал цуслангаас гадна. За, тэгээд бүхэл одоо аймаг, орон нутаг цуслантай байсан, тийм ээ. А гэтэл өнөөдөр тэр болгон энэ зах зээлийн нийгэмд шилжсэн, түүний дараахаас ахуулаад одоо энэ бизнесийн байгууллагууд, янз бүрийн хүмүүс энийг хувьчилж авсан байж байгаа. Кино театр нь байдгүй, залуучуудын театр нь байдгүй, хүүхдийн театр нь байдгүй ийм байгаа. За, нөгөө цуслангуудаас ч одоо нэг 30 гаруй цуслан ажиллаж байна. Энэ маш харамсалтай. Бид нар юм нэмж хийдгүү маа гэхэд байсны нь уул нь одоо цөлмөх ингэж хэрэггүй л байсан. А тэглээгээд өнөөдөр бид нар одоо тэр том компани байгууллагыг одоо хүүхдийн бүтээн байгуулалтын суурийг нураагаад хийцэн энэ байгууллагуудтай бид нар тэмцэж чадахгүй байх. А гэхдээ би энэ зүйл эндээс би нэг зүйлийг уриалмаар байгаа байхгүй. Одоо та нар маань ашиг орлогоо олоод бас ингэ цэцэглээд хөгжөөд, тийм ээ, одоо том групп компаниуд болсон ийм олон газрууд байна. Хүүхдийн төлөө буцаагаад сайн сайхны төлөө зүйл хийгээч, хөрөнгө оруулалтууд хийгээч. Энэ хүүхдийн төлөө фондыг баяжуулаач гэж бас уриалмаар байна. За, дээрэс нь хүүхдийн цуслангийн асуудал байгаа. Цуслан гэдэг бол хүүхдийн оролцоог хамгийн сайнаар хангадаг, хүүхдүүдийг найз нөхдөсөө хичээлийн бус хэлбэрээр хүүхдүүдийг хөгжүүлэх маш том одоо бодлого байдаг. Аливаа улс оронд байдаг шүү. Одоо ч байдаг. А гэтэл өнөөдөр Монгол хүүхдүүд бүгд эмээ өвөөтэй юу? Монгол хүүхдүүд бүгд лагерын байшинтай юу? Монгол хүүхдүүд өнөөдөр бүгдээрээ хөдөө гадаатай юу? Энэ их цахим орчны хэрэглээ, донтолт, энэ гэр бүлийн хүчирхийллийн түвшин өндөр байгаа энэ үед хүүхдийн амьдралыг өөрчлөх сайн хөтөлбөртэй цуслангуудыг бид нар хөгжүүлэх ёстой. Энэ бол бүр зайлшгүй хийх шаардлагатай зүйл. Бид нар 5-аас 7 хоногт хүүхдийн айдас, ичимхий байдал, өөртөө итгэлгүй байдал, өшөө тэр хүчирхийлэлтэй гэр бүлээс хурж ирэх юм бол намайг ээж аав маань хайрладгүй маа гэхэд намайг хайрладаг найз нөхөд байд юм байна. Багш байд юм байна. Би ийм зүйлд би өөрөөсөө ичдэг, гэтэл энийг хийж болдгийм байна. Тийм ээ? Оролцсон хүүхэд хөгждөг, хөгжсөн хүүхдэд хязгааргүй боломж нээгддэг гэдэг энэ одоо зарчмын дагуу хүүхдүүдийн амьдралыг өөрчлөх, тэр хүүхдийг одоо амьдралд урам зориг, итгэл найдвар авах энэ 5-аас 7 хоногийн Цуслангийн хөтөлбөртөө байж, тийм ээ, үүнийгээ найрамдал цуслан шиг ганцхан зуны улиралд бус жилийн 4 улирал хүүхдүүдээ ингэж одоо сургах. Одоо бүр болдгийн бол гэр бүлтэй навчраад гэр бүлийн хөтөлбөр гаргаад ээж аавтайгаа тэр ярилцаж чадахгүй байгаа, хамт байж чадахгүй байгаа энэ гэр бүлүүдийг нэгтгэж гэр бүлийн хөтөлбөр бий болгох нь энэ нийгмийг одоо сайн сайхан байлгахад асар өндөр одоо хувьтай байгаа. Гэтэл харамсалтай нь энэ 215 цуслан байсан. Одоо нэг 30 гаруй цуслан улсын хэмжээнд ажиллаж байна. Зарим нь хувьд байж байна. Хувьд байгаа сайн сайхан ажиллуулж байгаа хүмүүс зөндөө байна. Энэ хүмүүсээ бид нар дэмжих ёстой, тий. А гэтэл одоо ичигчгүй хүүхдүүдийн цусланг албан тушаалаараа янз бүрийн өөрт одоо байгаа давуу боломжоор ашиглаж аваад зарим одоо цуслангийн бүр орын мэдэгдэхгүйгээр байшингийн зөөгөөд, тийм ээ. Ингээд одоо байхгүй болгож байгаа газрууд байна. Одоо соёл цуслан гээ соёлын яамны цуслан байхгүй байна. За, одоо бүх байгууллага дэргэдээ цуслантай байсан гэж юм те. Зарим нь том хүний архиталтын газар болсон байна. Гэх жишээтэй. Тэгэхээр бид нар өөрсдөө хүүхэдтэй ямар ээлгүй байгаа юм бэ? Бид нар өөрсдөө тэр хүүхэд гэдэг мөртлөө хүүхдийнхаа хөгжлийн төлөө тэдний энэ хийсэн бүтээсэн, бид нар өөрсдөө хийсэн бүтээснээс нь илүү гарч чадахгүйж энэ өмнөх үеийнхаа хүмүүсийн хийсэн бүтээсэн зүйлийг хүртэл үгүй болгочоод өнөөдөр худлаа цээжээд илдээд нэг хүүхэд хүчирхийлэгдлээ гэ case гарахаар нийтээрээ нөгөө хүүхдэд дахин хүчирхийлж social дээр авчир тавьж хагаад тал талаас нь мэдэмхийрж янз бүр өрөвдөж те энэ балиар үйлдэлээрээ хүүхдүүдийг улам амьдрах орон зайгүй болгож хаяад ийм л уваагүй нийгэмд бид нар өнөөдөр амьдраад шин. Тийм учраас бид нар бас энэ цуслангийн ажлыг зэгцлэх гэж одоо улс даяар 2 жилийн хугацаанд энэ цуслангийн шалгалтыг хийлээ. За, тэгээд бид нар хууль бусаар хувьчлаад авцсан цуслангуудыг хууль хяналтын байгууллагад нь шилжүүлэх. За, чадан ядан явж байгаа авч байгаа гэсэн үг. Авах одоо бид нар шууд авч чадахгүй шүү дээ. Тэгэхээр авах одоо энэ нөхцөл өргөдөл гомдлыг гаргаад ингээд заримтай нь явж байна. А зарим одоо хичээгээд ажиллаж байгаа хувийн одоо хвшлийн цуслангуудын үйл ажиллагааг хүртэл бид нар дэмжиж багш нарыг нь хөтөлбөрт хамруулах, сургах, зөв хөтөлбөртөө байлгах, стандартыг хэрэгжүүлэх тал дээр бас ингээд ажиллаж байна. За, улсын одоо манай харьяа 6 цуслан байж байна. Манай асрамжийн төв Өнөр бүл төв дээр хараацаа гэж цуслан байгаа. Манай найрамдал цуслан одоо ганц торгоож байгаа хүүхд болгоны очиж амрахыг хүсэж байгаа цуслан байж байна. За, тэр Эрдэнтийн цуслан байна. Ингээд улсын одоо төрийн цуслангууд ингээд байж байна. А энэ болгоныг бид нар буцаагаад тэр эрүүл мэндийн хувьд цуслан дээр ирээд хүүхдэд одоо сайн зан чанар, тэр сайн үлгэр дуурайл төлөвшүүлэх, үзүүлэх, тийм ээ, одоо тэр гэрэл гэгээтэй болгоныг хүүхдэд тэр одоо зааж өгөх, сургах, оролцуулах ийм одоо хөтөлбөртэй, сайн одоо цуслангийн хөтөлбөртөө бид нар байх ёстой гэд олон улсын цуслангийн холбоотой манай Монголын цуслангийн холбоо ажиллаад ингээд найрамдал цусланд одоо ажилласан Гавьяат багш, Ахмад багш нар маань бас энэ дээр хичээж ажиллаж байна. А энэ бол бүр зайлшгүй байх ёстой гэж ингэж үзэж байгаа. Хүүхдийг хөгжүүлэх хамгийн цуслангаас гадна нэг сургуулиас гадуурх нэг цаг энэ төр гэлээд шүү дээ. Одоо шинэ бямб гариг болгоныг гэрүүлийн өдөр болгоё. А мөн одоо үзэр үйлчлэгээний газрууд маань те одоо хоолны газар гэдэг юм уу, үзэр үйлчлэгээ, кино, театр гэрүүлийн өдрүүдээс хөнгөлт үзүүлдэг ийм одоо зүйлийг санаачилж байгаа гэсэн. Энэ талаар. За, энэ бол салбар болгоны л хийх ажил. Жишээлбэл, одоо соёлын яам бол хүүхдээ багасаа их түүхээ мэддэг, их хэлээ мэддэг, соёлоо хүндэлдэг хүн байх гэж музей одоо энэ үзүүрийн газруудаа үнэгүй болгож явах ийм арга хэмжээг хүртэл одоо авч ирсэн. Би чи одоо 16-аас 19 оны хооронд боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын гээд энэ том дөрвөн салбарыг хариуцсан яамны төрийн нэрийн бичгийн даргаар ажиллаж байлаа. За, сүүлийн нэг жил ч гэсэн энэ том дөрвөн салбарыг хариуцсан байнгын орооны даргаар ажиллаж исэн. Тэгэхээр хүүхдийг хамгаалах, хөгжүүлэх гэдэг нь угаасаа ганцхан газрын ажил биш. Хэдхэн хүмүүсийн ажил биш. Энэ төрийн хамгийн номер 1 анхаарах, бүх салбарын санаа тавих ийм л одоо том чухал ажил ахгүй да. Бид нар хэрвээ яг л ингэж чадах юм бол бид нар хүчрхэг улс орн байна. Зөвхт хүмүүсээр дүүрэн. Бид нар ингэж чадахгүй бол өнөөдөр би биентэйгээ хэрэлдсэн, татаж унгаасан, би биенийгаа шүүсэн, гомдолсон, гонгонсон ийм л одоо муу мухайтайгаа зууралдсан ийм л улс орон. Болно штэ. Ер нь бол одоо тийм байгаад нь штэ. Тэгэхээр бид нар хүнээ зөв хүн болгох хэрэгтэй гэдэг дээрээ л салбар болгоны бодлого хамгийн гол нь тэр дөнгөж тэр хайр сэтгэлтэй эцэг их болж байгаа залуучуудаа дэмжиж, тэднийгээ ойлгуулж, гэр соён гэгэрүүлж, тэднийгээ тэр хүнд хэцүү үед нь тэр сэтгэл зүйчд нь очиж ажиллаж, тийм ээ. Ингэж л одоо бид нар дэмжиж явах хэрэгтэй. Гэр бүлийг дэмжиж чадах юм бол гэр бүлд байгаа хүн сайн хүн болно. Яг одоо өвгдийн эцэм нь хэлжсэн шиг, өөрийгөө зас, дараа нь гэрээ зас, тэгээ төрөө зас гэдэг энэ одоо том философи байгаа шүү дээ. Эн чинь тэр хүн зөв хүн болоход гэр бүл нөлөөлнө. А тэр гэр бүлийг бид нар дэмжих юм бол тэнд зөв хүн бий болно. Тэр зөв хүн эргүүлээ зөв гэр бүлийг бий болгоно. Олон зөв сайхан гэр бүлүүд байх юм бол бид нар зөв нийгэм болно гэдэг. Энэ бодлогыг л бид нар нөгөө байшин барихад суурай маш сайн тавьдаг шиг энэ бодлогыг бид нар улсын хөгжлийн суурь болгосон цагт манай улс илүү сайн улс орн байх болно гэж би итгэдэг. Тэгээ үүний ч төлөө одоо энэ асуудлыг би ганцаараа ярьж байгаа юм биш. 22 онд хийсэн хүний хөгжлийн форум хийхэд тэнд Монголын одоо бүхий л сайхан эрдэмтэн судлаачид ирсэн. Монгол улсын хөгжил хүнээсээ эхэлдэг гэж байгаа бол хүнээ бид нар яаж хөгжүүлж, төлөвшүүлж, хүмүүжүүлж байсан, ямар улс орныг бид нар авсан, ямар улс орныг ирээдүйдээ үлдээх ёстой юм гэдэг одоо энэ бодлогын хүрээнд бид нар эрдэмтэн мэргэд, багш нар, судлаачид, тийм ээ, энэ шинжлэх ухааны салбарынхаа олон хүмүүстэй бид нар гадаад дотоодод одоо боловсрол эзэмшээд ирсэн, хөгжсөн улс орны энэ хөгжлийг судалж байгаа энэ олон хүмүүстэйгээ бид нар бас л одоо уулзаал, ингээл форум хилцүүл юм хийгээл явсан шүү дээ. Энэ одоо бол зөвхөн энэ тогтолцооны нэг жоохон өөрчлөлт хийгээд, яг энийг бодлогын хувьд ингээд бид нар суурь болгочих юм бол одоо бидний энэ бие биенээсээ ичээд байгаа, бие биендээ сэтгэл гутраад байгаа, монгол хүнч гэж нэг ийм л юм да гэдэг байгаа энэ асуудлууд шийдэн штэ. Тэгээ би эцэст нь нэг зүйлийг хэлэхийг хүсэж, би сайн энийг пост болгож оруулсан. Солонгост бүр жоохон бахта очсон нэг 30 хүрээгүй залуутай уулзсан. Ээж аав нь тэнд ажиллах гэж очиод, тэндээ өөрөө Солонгосын сургууль төгсөөд одоо тэнд ажиллаж амьдарч байгаа. Тэгээ бид тэр залуутай эх орны талаараа, одоо бидний дараагийн үе, next generation бид нар ямар байх хэвтэй, Монгол улс маань ямар байх вэ гэл санаа бодлыг хуваалцчихлаа. Тэгээ тэр залуу надад маш сонирхолтой, миний хардаггүй өнцгийг хэлсэн. А тэр юу гэж хэлсэн гэхээр монголчууд эх орон гэхээр төрийн далбаа, адуу мал, 100 цаг, уртын дуу, тэ, бүхийн барилдаа наадамч гэдэг юм уу. Энийг ингээд одоо эх орон гэж үзэж бахархаад идэг юм шиг санагддаг. Энэ байгаа. А гэхдээ монголчууд хэзээ ч монгол хүний эх орон гэж хардаггүй гэд. Тэгээ би хүүхдүүдийг та нар бидний эх орны үнэт баялаг, та нар маань бидний эх орон шүү дээ. Та нар маань энэ эх орноо авч явна шүү дээ гэд маш их ярьдаг мөртлөө би монгол хүн монгол хүний эх орон гэж харах тухай би бодоогүй. Жишээлбэл, би одоо Будзаан дарга маань миний эх орны нэг хэсэг юм шүү дээ. Энэ хүн сайн явбал эх орн маань сайн явах юм шүү дээ гэж би ер нь хараагүй гэдгээ хүлээн зөвшөөрье. Тэ? А ер нь бол бид нар тэгж хардгүй юм билээ. Тэгээ би асуусан байхгүй. Тэгээ солонгосууд тэгж харддаг юм уу гэж. А тэр залуу хариулахдаа Солонгос нэг хүн муу явбал улс орн нь муу байна гэж боддог учраас, нэг хүн сайн байвал энэ улс орн сайн байна гэж боддог учраас солонгос хүн солонгос хүнээ эх орон гэж хардаг гэж. Тэгээ энийг би сая тэр төрийн ордонд болсон хүүхдүүдтэйгээ чуулганы үеэр хуваалцсан. Хүүхдүүд маш их алгаа тавьсан. Та нар маань ер нь нэг өөрийнхөө найз нөхдөг эх орноо гэж харж ирсэн үү гэсэн чи үгүй ээ гэд. Одоо тэгвэл бүгдээрээ тэгж харж нэг бүр илүү хайр хүндэтгэлээр хандцгаая гэсэн чи алгаа ташаал те. А тэгээ бид нар ч гэсэн тэгж хардаг илүү дээ. Тэ, бид нар ташууран дээрээ, уурган дээгүүрээ бид нар алхдаггүй гээл те, Монгол хүний ёс жудаг ярьдаг мөртлөө одоо цагдаагийн байгууллагын маань илүү сайн мэднэ. Нэг залуу бид нар нас барцсан юм уу, эсвэл архи угаа согтцсон юм уу, бид нар бараг дээгүүр нь алхаад гарах шахуу. Нөө уурган дээгүүрээ алхдаггүй мөртлөө хүн дээгүүрээ алхаад гарах шахуул бид нар өнөөдөр ийм л замбраагүй одоо нийгмийг бий болгоод байгаа. Та түрүүн маш сайхан юм юу хэлсэн. Сайн сайхан явж байгаа олон залуучууд байгаа гэд мэдээж байгаа. А гэхдээ бид нар тэр залуучуудыг. Тэр сайхан нийгмээр нь байлгахын тулд бид нар бүх талд ижил тэгш хүмүүсээ л хүмүүжүүлмээр байгаа байхгүй. Хүн болгомоор байгаа. Энэ бодлого л биднэрт хэрэгтэй. Тэгэхээс биш манай залуучууд бүгд муу биш. Бүгд муухай болсон юм биш. А гэхдээ муу тал ямар их болж гин, энэ маань тэдний сайхан амьдрахад одоо тэр нийгмийн чинь сайн сайхан байхгүй шүү дээ гэдэг зүйлийг л хэлж байгаа. За, та бид өөр цаг гаран ярилцсан байна. Өнөөдрийн одоо бидний урилгыг хүлээн авч одоо "Хүүхдээ ойлгоё" подкаст оролцож одоо нээлттэй ярилцсан танд маш их баярлалаа. Танд одоо таны ажилд, таны хамт олонд өндрөөс өндөр амжилтыг хүсье. Баярлалаа. Үзэгчдээ, өнөөдрийн цагдаагийн байгууллагаас эрхлэн явуулдаг "Хүүхдээ ойлгоё" подкастын энэ удаагийн дугаар энд хүрээд өндөрлөж байна. Тэгээд хүлээн авч сонссон үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхэнд ажлын амжилт хүсье. Баярлалаа.